9 дугаар ангийн монгол хэл үндэсний бичиг уран зохиол хичээлийн гэрийн даалгавар. Уран зохиолын хичээлийн даалгавар. Бие даасан хийх Бавуугийн Лхагвасүрэн бусад зохиолчдын уран бүтээлийг сонгон PowerPoint болон видео хэлбэрээр хийх. Цахим орчин бусад мэдээлэл ашиглахдаа уран бүтээлийг нь зөвшөөрөл авч ашиглах. Үндэсний бичиг хичээлийн амралтын даалгавар. Бие даалт хийх ертөнцийн гурав зүйр цэцэн үгс сургамжит үгсээс сонгон хийх. Хэрэглээний програм чимээ аппликейшн ашиглан гар утсанд бичих. Монгол хэлний хичээлийн амралтын гэрийн даалгавар. Сонгомол эсэнүүд номыг уншиж товч тэмдэглэл хийх. Даалгавраа хийж гүйцэтгээд дараах хаяг руу 1-р сарын 25 хүртэл анги овг нэрээ бичиж илгээнэ өө. Чимээ аппликейшн ашиглан Android утсаар бичсэн бичвэрээс санаа аваарай. Дараах гарчиг бүхий эсэнүүдийг уншаад товч тэмдэглэл хийгээрэй. Үндэсний бичиг хичээлийн даалгаврыг хийхдээ цахим орчинд WordPress гэж бичээд хайгаад бичих зүйлийнхээ агуулгад тохируулан хэрэглээрэй. Жич улаан өнгөөр бичихгүй бусад өнгө ашиглан бичнэ өө. ертөнцийн гурав зүйр цэцэн үгс ном ашиглах эсвэл цахимаас харж үндэсний бичигт буулгана. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа..